Ээж оюун цэцэгтэй төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг хүргье гэж. Том хөргөн хөө Бацөх томохон Совд Эрдэнэ улан төдний гэр бүлээс гэсэн хүндэтгэл эргээс нэг зориулан уламжлахаар ижирүүн залгаж байгаа. Сайн сайн байна уу? Энэ сайхан оройн мэндийг хүргэе, сайхан үлжиж байна уу та? Байна уу? Байна. Оюун цэцэг эгч мөн үү? Оо, тийм байна. За, сайхан үлжиж байна уу та? Оо, сайхан үлжиж, сайхан үлжиж байна уу? Сайхан уу. За, өнөөдрийн энэ өлзийн өрөөл томцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн зээг болон мэндэлсэн хүндэтэй сайхан баяр өдөр танд төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг хүргье. Аа, баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утасдаа мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд минь мэндчилгээ илгээсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Аа. Охиноос болов уу гэж бодож байна. Охиноос болов уу гэж бодоод байна уу? Тий. За, ихэд эрхэм сайхан амьдралын минь дэлбэрэл шүншигтэй сүүн бурхан, эрхмийн дээд эвээлт бурхан, энэ ертөнцийн амьд бурхан ичидэ энгүй ихээр дэндүү ихээр хайртай юм шүү. Элсэн говийн ширгэн тоогоор ичидэн бидэд дэндүү хайртай. Эвэлсэн сүүгэн залгисан болохоор ичийн минь та бурханаас ч илүү. Халуун хэвлэтэн амилсан юм болохоор хайрлахгүй байхын аргагүй юм. Хайрын бүвээгээр өсгсөн болохоор хаанаас ч байсан өрсөн ичидэл очино. Өдий том болцоход байхад өхөрдөж рээл үнсдэг юм. Өөрийн эрхгүй сэтгэл нялхарч өвөр дээр тань эрхэлмээр болох юм аа ээж. Ээжигээ уурлуулж гомдоож байсан бол уучлаарай. Таньдан өрс чинь дэндүү ихээр хайртай. Төрсөн өдрийн баярын мэнд хүргэе ээж. Хайртай шүү. Таныхаа хүндэтгэсэн таны үргэлжлэл том хүргэнхүү Бацүх томоохон Сувд Эрдэнэ болон тэдний гэр бүлээс гэсэн хүндэтгэл танд минь ирсэн байна. За, баярлалаа. Хайртай шүү. Ажилт нь амьдралд нас жаргалтай сайхныг хүсье. За, тэгэлгүй яах. За, тэгэлгүй яах вэ? Тэр сайхан ерөөл төгс дөрвөн бэлэг тэгээд эвэлт бурхан ижийдээ нэгэн сайхан дуун цацлыг ижид минь зориулаад өгөөрэй гэж хүндэтгэн хүссэн байна. Та минь харин утсаа салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн шимтэн сонсоорой. Би дүрийг минь сээлсэн сээлбэрч ижийдэн гоо үзэсгэлэн хийх нүртэй. Дуулж бүүвэйлсэн дуучин ижийдэн цагаан аялгууных нь нүртэй. Сэтгэлийг минь зурсан зураач ижийдэн уран бийрнийх нь нүртэй. Сэрж хуурайлсан шөнүүдийг нь тооцвол буурал үснийх нь тоогоор өртэй. Бид зүрхийг нь бүтээсэн барималч ижийдэн гарынх нь нүрчлээс шиг өртэй. Зүүдийг нь манасан сахиул ээжидэн нулимсных нь дусал шиг өртэй. Амийг нь бэлэглэсэн өглөгч ижийдэн тэвчээрийнх нь хэмжээс шиг өртэй. Амьдралын туршид эрхэлсэн нь тооцвол гიშгсэн мөр бүхнийх нь тоогоор ижийдэн бид өртэй. Шүтмэр их буянт хүн ээждээ л залбир. Шүлгэлмээр агуу хүн ээжийгээ л хайрла. Сүсэглэмээр бурхан хүн ижийгээ л шүтье. Бурхан биш ээждээ л залбиръя. Бусдыг биш ээжийгээ нь шүтье. Буянт эх хүн ээжийгээ л хайрлая. Холын бурхадаас илүү ээжийдээ л залбиръя. Хорвоод хүн болгосон ээжийгээ л шүтье. Хожим харамсахгүйгээр амьдад нь ээжийг нь хайрлан баярлуулъя. Бүхний дээд хүн ээжийдээ нь залбиръя. Бөхөж болохгүй зул ээжийг нь шүтье. Бүгдээс илүү зөвхөн таныгаа л хайрлая. Нартай өдрийн тоогоор ээжийдээ нь залбиръя. Нас насны буянд шүтье. Нартад төрүүлсэн ээжийг нь хайрлая. Оддыг биш зөвхөн ээжийг нь шүтье. Ондоог биш зөвхөн ээжийдээ нь залбиръя. Орчлонгийн агуу хүмүүн ээжийг нь л хайрлая. Амь амьтад нь ээжийг нь залбиран шүтэх, алс явхаас өмнө эрхэмлэн шүтэх залбирал энэ ертөнцийн дүүрэн жаргаланг энэ л амьдралд минь сэвтэлгүйгээр хүргэх шүншигтэй сүүн бурхан ээжийн минь залбирал замыг минь засч заяаг минь үргэлж дүүргэж явдаг шүү. Ивээлтэй бурхан ээжийдээ энгийн ихээр дэндүү ихээр хайртай. Та маань энх явж мөнгө жаргаж эрүүлэн саруул сайхан урднаасаа жуудаан заргаж урт удаан үрс бидэндэн сургаалан хайрлаарай гэж залбиръя. Хайртай шүү ээжийдээ өрсөж дурсамж дүүрэн сайхан баярлаарай миний бидний ээжээ. За сайн сайхан бүхний дээдийг танд болон таны гэр бүл үе удамд хүндэтгэн байж хүсье. Та минь дурсамж дүүрэн сайхан баярлаарай. Баяртай. За баярлалаа. Сэтгэлийн сайхан бэлгийг чи бурхандаа хүндэтгэн зориулсан үрсийнх нь буян зэ өнө мөнхөд өөдөө дээшээ байгээ.